Угаасан усны миннэр дэлгэрмөрөн, уянга дууны миннэр жимөрөн, угтах ирээдүйн бэлэгдэл дэлжихмөрөн, улустаа цуута нэрн хөвсгөлийн мөрөн. Өрөн хот үүсгэгдсэний 210 жилийн Хотоодын хур 4 хангаан бүсийн хурдан мордын уралдаан 2019 оны 7 дугаар сарын 26, 27, 28-ны өдрүүдэд Төвсгөл аймгийн бүрэн хотод зохион байгуулагдвал Төвсгөлийн наадамжид Монгол түмнээ өрн залж байна. Уухай гингонд тэнгэр татаж Монгол наадам шүрэн хайлна, унган нутаг эмэн түүх зуун зуунаар өртөөлнө. Дэлгэр мөрнийхөө энэ чот хойтол сайхан надад.